Би тун удахгүй Монголыг дэлхийн бусад орнууд шиг өндөр хөгжилтэй тэргүүлэгч орон болно гэдэгт итгэдэг. Уг нь хөгжье гэсэн орон болгон л ирээдүйдээ тухайлбал хүүхэд залуучууддаа л хөрөнгө оруулдаг шүү дээ. Бидэнд тэмүүлэл хэрэгтэй. Дүүнерт мэдж бас. Харин чи тэмүүллийг юу гэж ойлгодог вэ? Тэмүүлэл үү? Тэмүүллийг би оролцоо, зорилго. Яг хүрэх гэж тэмүүлдэг үйл ажиллагаа гэж ойлгодог. Хэрвээ жинхэнэ утгаар нь тэмүүллийг бий болгоё гэвэл миний бас таны ч гэсэн оролцоо хэрэгтэй. Аймаар эрч хүчтэй, бас боловсралтай. Тийм иргэдийг бэлтгэх төгс боловсролын тогтолцоог хамтдаа бүтээцгээе. Хамтдаа бол хүчтэй. Бүгдээрээ хөгжлөөрөө цайлсан ирээдүйн Монголын төлөө саналаа хэлцгээе. Миний хувьд тэмүүллийг бий болгохын төлөө өөрийн үзэл бодол, санал хүсэлтээ заавал хэлнэ. Та ч гэсэндээ үүнд саналаа заавал хэлээрэй. Та бол хүч. Монголын ирээдүйн хүүхэд залуусаа зорилго тэмүүлэлдээ хүрэхэд нь бид хэрхэн хөтлөх вэ? Та саналаа өгөөрэй. Бид хамтдаа хүчтэй.